За ингээд тавихад Малчин айлын гадаа ирлээ. Ямар нөгөө? Оо, жинхэнэ хөхөөрний ариг байна шүү дээ. Манай Баруун аймагт архад гэдэг юм шүү дээ. Ширэн хөхөөр гэж одоо энд дээ. Аа, янз. Гоё. Янз. Ингэж тиймээр байгаа юм да юм. Гоё шүү. Ранга аймгийн Өндөр улаан гэдэг сумын нутагт төсгөрсөн. Сайхан малчин айлын гадаа юм. Энэ зууныхаа анхны айргийг амсч юм. Янз юм байна. Ээ, гоё юм аа. Янзтай. Алдарт нүүр бүтээдэг хуушуурыг идэхээр ирлээ. Амаа авчих, салфетка авчих. Аа. Чиний нүрийг одоо хэр баргийн юм бүтээхгүй дээ өгшөө. Байшин руу ороод ирсэн үү? Ийм нүүрэндээ маск бүтээжсэн болохоос одоо хуушур бүтээж байгаа. За нэг хуушуур бүтээж үзье та. Шар тус үнэтэй. Аа, стил харсан шүү дээ. Сайн байна уу? Сайн байна уу? Орж олд юм болов? За. Оо, ямар гоё юм. Танай алдарт хуушуурыг чинь хотоос зорж ирж идэх гэж шүү дээ. Одоо буцаал хот харанда. За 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 за. Тийш ороод угаарай. За, баярлалаа. Чи уцаар тийш явах шүү. Та хоёр л бадж байгаа мэт те. Юу, энэ одоо бүр ингэж энэ одоо ингэ баг хоолны гурил шиг илдчихсэн. Хоолой чи юг. Хэ? Оо, ингэ гоё гэртээ ичт юм байна. Ямар гоё. Характеристик бичлэг явуулсан уу те? Татлаа хуушур бичлэг. За, бүр гитартай. Одоо энэ хуушуурандаа бүгдээрээ гитар тоглож өгөх үү? Тэгэл. Хэ? Хуушурандаа бүгдээр Хуушуурандаа гитар тоглоод дуулж өгөх үү? Оруулаад бас хуушур авдаг юм да. Ээ, бас сонсон штэ. Тэр сандаг авдаг. Аа, энэ хоёр охин чинь бүр медаль зэдаль гэж битүү. Чинь айлд яваад ороод ирсэн шүү дээ. За мэн. Аа. За шууд явах уу? Юу явах уу? Сананда Чи намайг санаа. саранари Унтуулан сэрэж санана Оо сайн байна уу? Хаанаас явж байгаа вэ? Натали чи Та та. намайг санаж Ширэнгүй байна. Сартад чи намайг Манай найз зүгээр шууд гитараа аваад ороод эхэллээ. Натали чи намайг санаж гансана Сартад чи намайг санаж бүдэнэ Аа. Үгүйлэнэ чи намайг үгүйлэнэ Үдэш наранда Өдөш унтаж зүүдэндээ өгүүлнэ. А чи дуулж байгаарай би тэр. Хуушуур хуушуур шалж байгаа юм уу? Энэ шалж байгааг нь хараад. Йоо. Энэ миний нүрийг бүрхнэ. Йоо. Тайр идэм юм уу? Ямар хөөрх юм бэ? Босоод хацна үгүйлэнэ Аваа сасгарсан юм шүү дээ бас. Ямар хөөрхөн ширээ бэ? Чи хаачсан. Нүргэл шамтай Хоёр сэтгэл зүрхэндээ үгүйдээ. Чи хаачсан. Энэ одоо тавын ихтэй уучихсан. Оо ямар хөөрхөн. Юу вэ? Ааруул. Оо за. За энэ чи ингэж яагаад авдаг баха? За баярлалаа. Ямар хөөрхөн орхоо харуулъя. За за та нар ингээд завхны ихүүл сумаар орохоор бол Петровисороо хоошоогоо тултал яваад нэг дэлгүүр байгаа. Ямар дэлгүүр вүлээ? Элбэг. Элбэг гэдэг дэлгүүр байгаа. Элбэг дэлгүүрээс гудамжнаас шууд баруун тишээ эргээ явхаар Замын эсрэг талд. замын эсрэг талд явхаар хоошоо харсан 7 номер гэд байж байгаа. Тэнд нэг юм хоёр охин зүгээр юм хоошорыг зүгээр баазчих. Давхрыг бол зүгээр хийж штэ. Цагийн өмнө захиалга өгөөл одоо идэх гээд байж штэ. Жико орхоо арав штэ. За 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 дуушрах гарч ирэхээр хөрслүүлье да. Чи харъя харъя. Үу. За ингээд. Үу. За ингээд. Яа. За ингээд. Амнуу. Нэг хүн нэг л иддэг гинэ. Аа гайхалтай юм. Өөг чи. Аа. Завчаа тавьчихмаар ч юм шиг. За баярлалаа. Тавгийг тавгнаас том тав яана. Энэ одоо тавгтай харьцуулаад Тав бол одоо жоохон иймэрхүү харьцуулж байгаа. аль мөнгөн чи нүүрэндээ барь да. Би нэг нүүрэндээ барья. Чиний нүрийг баг хаах нэ. Мөнгөний нүүр гэж бас өөр юм байгаа шүү дээ. Өөрөө бас агуу юм байгаа шүү дээ. Бос юм байгаа шүү дээ. Ее байхгүй болчихсон ш нэрээ. Аль би яаж юм? За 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 ястаа Хүссэн сүнэрсэн. За нэг хошуурыг нэг хүн иддэг. хүсэн хүлээж байж ингээд ирлээ одоо ингээд идья. Хүсний хагалж үзүүлээс байна да чи. Буцаа тавьж агаад. За би хагалж үзүүлнэ. Би нэг хазаж үзүүлээд. За. Янз юм. Ха? Янз юм. Али. Маа найз эмч найз ингээд идэж байгаа юм. Хөө. Уусаа нэг нэг л авах юм чи тий. Яаж юм? Хэдийн бэлэх юм уу? Яа. За за. Шууд харж үзээ. За манай гурван найз идлээ. Би бүр ингээд шүс шүс гож залгээд идлээ. Амтын тэгээд одоо юугаач илэрхийлээд байна нэр тэ. Үү. Оо амар амар ч юу вэ? Бараг гойны мах хөтнөр явж байгаа юм шүү дээ. Аа? За за за. За баярлалаа ахын дүүнэр ямар гоё юм. Шар тослон. Мм. Их уус юм. Ганаас хараад аваа гэж. Ганагч. Үнэхээр бас гайхалтай. Бид нар хуушур илж үтсэн гэж яриад бас. Эндүрж явшаа. Эний явж. Өө гүг. Эвгүй эвгүй. Та хэдэн жил хийж байгааг нэ? 4 жил. 4 жил. Тэгээ дандаа 100 л хийдэг. Гэтэ би 10 жил байхдаа бол нөгөө нэг намар мамар хаяа захиалал хийждэг гэсэн. Ааха. Тэгээ одоо нөгөө яалчгүй холж явцсан болохоор тэгээ зундаа л хийдэг. Зундаа энэ дээр ерөөсөө зуны 3 сар хошоорол хийх үү? Бизнес хийж байгаа. Гоё юм аа. Ер нь зундаа хэдэн хоошоор борлуулах вэ? Хэрэг Тооч үзсэн үү? Тооцож байгаагүй. Одоо нөгөө нэг наадмын амралт эхэлсэн болохоор өдөрт 30-аас 40-өөс ерөөс буурахгүй байна. Өдөрт 30-аас 40. Тий. Юу гэсэн бэ? Сая нэг нь 20 30 минут тайрдаг гэсэн үү? Тий. Чи нэг хамгийн чухал нь гурил нь өөрөө 70 давхар байгаа байхгүй. Тэ? Хүүхд байхад иддэг байсан, ээж хийгдэж өгдөг байсан. Тэгснээ тас шар тусан шарч шарч байгаа байхгүй. Гой бизнес байна. Тэгээд шүүчүүд манай шүүчүүд гоё гаргаарай за. Ахаа. Айгуу гоё ресторан байгаа. Энэ ахтайгаа гоё тохироод Чүү өсөд мартаа далавч юм. Би мартахгүй. Чи нэг өдөрт өдөрт 30 гэж байгаа гэж байгаа юм чи нэг за 50 гээд яа өдөрт 30 гаргачих тал. Хагасаа өдөр. Тий, чи тэгтээ 7 хоногт гэдэг өдөртөө болчиход. Энэ Цахал авчих. энэ өдөртөө олцсон дээр те. Тэгэл. Нөгөө бизнес зарчмаар явчихна. Аха. Одоо би хэдэн хувийг ингэж санал байлаа. Гол нь ингээ хотод захиалгыг хүсдэг хүмүүс зөндөө байдаг гинэ. Тэгээд чи одоо хаа байсан 700 км-с одоо тэг яаж юу гэсэн гэлээ автобусанд явуулчих гэсэн гэлээ. Аха, унаа тэргүүлч. Тэгэхээр ингээд чүүчүү дээр гарч магадгүй юм байна шүү танаа. Гарвал тэгээд тухайн үед мэдээлэл оруулна. Аа? Гэртээ оруулж гоё хоол идэх. Харин тэ, өстой гоё. Гэртээ байгаа нь бүр гоё. За, мөнгө яасан? Найснуудаа ингэ Яасан. гиз ч аягүй гэсэн чи аягүй гоё. Гоё болсон. Гиз хэрэг өвж шат тусны хайрсан 70 давхар. Хойшоор нэр арай өвж амж байгаа зүгээр л 70 давхар хойшоор. Ирээрээ. За. Би реклам дээ. Тэрхийн цагаанаар дуу аль хиний дуу юм? Адар сүрэн. Аа. Надад сургууль дуу юу хийсэн юм бэ? Явахгүй. Базараа дуу. Найз нүгэ марчих. Нэг өдрөөс хойш явдаг. Дараагийн дуу яасан бол та? Надрын дуу энэ юун дээр ингэж яваад байгаа юм болтой орж ирэхгүй юм. Аа зуршлаарай. Тэгвэл бид нар ингэж өөр дуу Тань ингээд хэлчихлээ шүү. Яа, манай дөрөв чи шүний ээжлэх. Одоо амралтанд орсон юм чи. Тэгээ шүн машин барих хэрэг. Чанга өснө. Нааша машин цувраад залж исэн юм. Тий, машин тэр нэг уртлын машинууд дагаа явахаар арай гайгүй. Аяг өснө. Машины цуваа юм байна. Өнөөдөр бүр их байгаа сургууль. Өнөөдөр бол бүр алж байгаа да. Дагаа яваад гайгүй өнөөдөр ээжтэй шүү. Үүр цайлтай хүлээс та хоёр. Яа. Баяр амраач гэл. Өнөөдөр өдрөө хэлжлэх. Ажтай хийж. Бас нэг удаас ирсэн учраас. Аа бас цэглэг явчих. Хоол нь кафе та. Яа. Манай энэ санхүү авчихсан цагаар кафе авч яваад өглөө. Ахаа бид нараас үнэхээр бас амьдралын төлөө аялах гал явж байгаа хүмүүс. Та нэг хоёр хүн тооч уулзах гал нийлэх гээл. За тэрхийн цагаан нуур бол үнэхээр гоё юм аа. Гоё юм. За ингэ бид нар нэг иймэрхүү байдлаар л явж байна. Битүү ачаатай ингэ гитар яванд голоод ирсэн. Манай бэлгээ бэлгээ идэж. Ацаг байд. За ингээд мөнгөний хоньны хэлж одоо. Чи нааха. Бид нэр өчтөр хутаас гараад яг 270 270 км-ээр дөрвөлөө ээлжлээд шөнө манай базук бэлэг хоёр яваад өдөр нь өдөөс өмнө сая би яваад одоо өдөөс хойш мөнгөндөө өгч шин. Одоо бид нэр ингээд давхсаар хагаад Харгас нуур хэцүү хад. Аа. Тэлмэн нуур. Гоё ш. Маяа ангаш манай. Монгол их орн бол нэр бас Би яг тэр эстесгээр нь орж шилжсэн. гайхалтай шүү. Оо, энэ чинь ингээ ингээ болгоо шүү дээ. Бараг л хөлтэй юм шиг явж шүү дээ. Аа, ямс. За Оо, ингээд. энэ хавтаа. Энэ хавтаас наа. Тэр Хаана вэ? Ингээд залгаад идэг сюрприз барьчих гал давхсаар агаад ирлээ. Өмнө кофе болсон машин байх юм. Ээ, юм сюрпризлэх хүмүүс юм аа. ингэж авчих уу. Залгачиг гэдэг тахтал. Битгий ав, битгий ав. Чам бид болтод өсчих та. Ээ. Ямар хоол болоо тавихгүй байсан шүү. Аа. Сайн явж ирээ. Нааши эргээд мэр гэж. Говийн бор, говийн бор. Танаа найз чи мөн сюрпризлэх хүмүүс юм аа. Яа, non stop, non stop. Манай Шууд ээж хөлөө хэмжээ бас. Тий. Уг нь бол хөдлөлтөө 2 3 муруугаа хөдөлчихсэн тийм. 15 цаг л юм 10 шиг. цаг 50 минут л явж. Аа. Нааш зүүн бүлгээс 90-гуут нь гурилтай шүлээ тавина гэл гэж чи ороод ирдгийг. Хори хори. За танаад харъя да. Энэ кофе чи хоёр хүн. Ингээд Jax кофе туур гинэ. Аа. Та дөрөв шууд дээшээ шүү заяа. Аа. Дээшээ мөрж. Дөрөв эрсдийг харсан. Босдоо доош юм уу? Манай хоёр яг байна. Та дөрөв дээшээ шүү заяа. Аа? Агаа хэрэгж мэрэгж бүх юм дээшээ. Яа. Алах нэ. За гараа харчи. Гараа харчи. Гараа харчи. Үу. Янз. Оо за за хоёр том хоёр том одоо эн чинь одоо юу вэ? Ортой. За эргэт одоо хоол. Аа яа яа. Оо ингэ дадаа гэсэн юм даа. Үгүй жигийн доор байгаа гэсэн болоогүй. Оршил За Энэ оршил. За дом царай өвтөө. Арай эрттэй шүү. өстой гоё юм тий. за за. Вологч үнэ заяа хэцүү юм аа. Ингээ зогсоох гэсэн. Эсиг аса, эсиг аса. Исиг яасан. Аа влогтой минь хамт байсан та нартай баярлалаа. За бид дөрөв Улаанбаатарт бас гарч тавихад за бараг 17 8 цаг гарan тавихад дөрвөлээ ээлж ялгаа бариад Увс аймгийн нутагт байдаг Хяргас нуурын хөвөнд ирсэн байна. Энд хэцүү хад нэртэй юм сайхан байгалийн тогтц байдаг. За энэ баруун талд нь буюу Баруун бич гэдэг ресортыг ажилуулдаг Нарка гэдэг одоо найз маань энэ улаан хантац дээрээ зогсчихсон бид нарыг завин дээр суугаач гэж урьж байна. Тэгээ манай шагжийн одоо 10 жилийн ангийн хүүхэд юм байлээ. Тэгээд Наркада Баруун бич ресортын дэнд ташрамд их баярлалаа гэж хэлье. Тэгээд бидэнд бас сайхан байр бэлдсэн. Одоо чавхаа түшиг хоёртоо их баярлалаа. Тэгэхээр дотоод байлын блогийн маань үзэж хамт байсан та нартай дахин баярлалаа. Тэгээд та нар маань таалагдвал бас хүмүүс түгээж өгөөрэй. Тэгээд ер нь бол ийм бичлэг хийнэ гэдэг, влог хийнэ гэдэг бол нэл амаргүй ажилтдаг юм байна. Энэ эдийг одоо бас ер нь л бараг залхаасан шахуу одоо ингээд мөнхийн бичлэг хийн, тэгээд зэмлүүлнэ. Тэгээд зарим үедээ энэ гоё юм бичихгүйг нөгөө чимаас юм л нэ. Тэгээд энэ YouTube хийдэг, блог, подкаст хийдэг хүмүүсийн хөдөлмөрийг бас их үнэлэх ёстой юм байна. Жохон ч гэсэн захаас нь мэдэрсэн юм ажил байлаа. Тэгээд эхний блог маань одоо Чинагийн галсан ахтай ярилцсан блог байдаг. Хоёр дахь нь Номин жимэд ахтай ярилцсан байгаа. Тэгээд гурав дахь маань одоо энэ аяллаа блог болж орж ийн. Тэгээд цаашдаа бид нэр 10 гаруй хоног аялсан учраас баялаг сайхан блог байгаа. Тэгээд та нартай аль болох тодорхой товч одоо та нарт одоо хэрэг болохоор блог хийж хүргэнэ гэж одоо бодож байна. Тэгээд хамт байгаарай. Баярлалаа.